та бүхэндээ спорт барааны Peak брендийг бол танилцуулж байна. За Монгол дахь албан ёсны эрхтэйгээр борлуулж байгаа Peak брендийн салбар дэлгүүрүүдэд бол бараануудаа 30-50% хямдрал зарласан байна. Нэр хүнд цар хүрээнд хурдтайгаар хөгжиж спорт сонирхчдын гол илэрхийлэл болсон спортын хувцсны дэлхийд тэргүүлэх брэнд Peak Монгол улсад борлуулалтаа хийгээд удааг байна. Спорт барааны Peak брэндийн Монгол дахь албан ёсны борлуулагчаар Монгол ертөнцийн компани ажиллаж байна. Жилийн өмнөөс чанар хэд сайтай спортын хувцснуудыг монголчуудад хүргэж байгаа энэ хамт олон бүх бараандаа 30-50% хямдрал зарлжээ. Манай Peak брэндийн спорт барааны хувцсны худалдааны зөвлөх их туяа байна. Манай дэлгүүр нь Peak брэндийн албан ёсны борлуулагчаар ажиллаж жил гарны хугацааг өнгөрч байна. Бүх хувцс маань болохоор Евро загвартай байгаа. Манай хувцс нь болохоор зэрэг 2016 оны загвараа энэ сарын 11 сарын 22-ний хүртэл 50% хямдрал зарласан байгаа болохоор хүрэлцэн ирж үйлчлүүлээрээ. Жишээ нь гэвэл энэ нэмэгтэй күртэг байна. Уулын күртэг байгаа. Цинхэр өнг, ногоон өнг, ягаан өнг, хар өнг гэсэн ийм дөрвөн өнгний сонголттой байгаа. Салхиг нэвтрүүлэхгүй. Жишээ нь энэ одоо цинхэр күртэг бол салхиг нэвтрүүлэхгүй. Дотор нь сал чи ингээд цамц болгоор давуу талтай. Цамц олгоод өмсөж болно. Энэ мэтчлэн манай күртэгнүүд ер нь бүгд 50% хямдарсан байгаа. Залуучуудын өмсөх дуртай хөлт эвтээхэн пүүз, фитнесийн хувцс, тамирын хосол, өмсгөл гэд спортын төрөл бүрийн бэлэн хувцс, цүнх, бараа бүгд хямдарсан байна. Брендийн хувцсыг санаанд оромгүйгээр худалдаах боломж 11-р сарын 21-ний дуустал үргэлжилж байна. Манай дэлгүүр нь бараануудаа хямдрал зарласан байна. Жишээ нь энэ пүүз гэх юм бол Challenger гэдэг пүүз байгаа. Энэ пүүз болохоор зэрэг зууралт аягүй сайтай, усны хамгаалалттай. Усны хамгаалалттай зууралт сайтай. 2016 оны намрын сүүлийн загвар. Энэ пүүз болохоор 176-400-аас 50% хямдарсан байгаа. Өвөл ер нь одоо 12 сарын сүүл хүртэл өмсөх боломжтой. Одоо эндээс ихэд эмгтэй пүүз болохоор энэ фитнесийн пүүз байна. Фитнесийн пүүз чигтэд гоораа давааталтай 100% чигтэлд байхгүй. Хөлт хөнхөн маш эвтэйхэн, ямар нэгэн хөдөлгөөн хийхэд ямар ч тийм юу болохгүй, тэг болохгүйгээр тийм пүүз байна. Энэ одоо волейболын пүүз байна. Бас спорт хувцсны хувьд гэх юм бол энэ болохоор фитнесийн мак хөтүүз байна. Энэ хөтүүз мак хоёр нь болохоор онцлог нь юу юм бэ гэхээр хөлс гадагшлуулна, агаар гаднаасаа оруулна. Ямар ч бит өмсөхөд, хөлөрхөд, хөдөлгөөн хийхэд ямар ч тийм тэр болсон юм байхгүй байгаа. Эрэгтэй эмэгтэй цамц, майк, футболк, өмөд, эртүүз, пүүз, гутал, мөн, бөмбөг, алчуур гэд бүгдэд хямдрал зарлжээ. Өвөлж өмсөх боломжтой, чийг татахгүй, зууралттай, хүлдэхгүй пүүзнээс гадна хоёр талаар өмсөх боломжтой дулаахан цасны күртгийг та санаанд оромгүй нэр худалдаа авах боломжтой юм. Монгол дахь Peak Sport брендийн дэлгүүр UB Mart худалдааны төвийн 4 давхарт салбар 1-нд байрлаж байгаа бол харин салбар 2 нь Номих дэлгүүрийн 5 давхарт байрлаж худалдаа үйлчилгээ явуулж байна. За үзэгчдээ өнөөдрийн бизнес нэвтрүүлэг Peak Sport хувцсны дэлгүүрээс үргэлжлэн танд хүрч байна. За бид бүхэн бол өнөөдөр Peak Sport хувцсны дэлгүүртэй бол танилцаж байна. За үний хажуугаар та бүхний нэг мэдээлэл хүргэх гэсэн. Энэ юу вэ гэх юм бол Peak Sport хувцсны дэлгүүрээр үзэгч та бүхэн 50,000 төгрөнөөс дээш худалдаа авалт хийх юм бол 3% хөнгөлтийн карт, за 100,000 төгрөнөөс дээш худалдаа авалт хийх юм бол 5% хөнгөлтийн карт, за 200,000 төгрөнөөс дээш худалдаа авалт хийх юм бол 10% хөнгөлтийн картын эзэн болох боломжтой байна. Peak Sport барааны дэлгүүрт волейболын эрэгтэй гээд 110,000-аас 75,000, пүүз 240,000-аас 140,000 зэрэг
бараа бүрт хямдрал үргэлжилж байна. Спортод хорхоотой чанартай атлаа бие дэвтэйхэн брендинг хувцсыг санаанд оронгүй хямд үнээр авах боломж зөвхөн Peak брендинг хувцсны дэлгүүрт нээлттэй байна. Холбоо барих утас 99-9-40-34 99-9-40-37. Үзэгч та хямдрал дуусгасан өмнө амжаадныг зочлоорой.